карта хутлаа аавын том цээж байгаа. Найзхан чи чамд хэлэх болохоос миний үрийг тээж байгаа. Миний хийсэн хэтрүүлэг биш. Чи одоо энд юугаа ихтэй 10 цаас өгдөг нэвтрүүлэг биш. За баатлыг дуусгая. Энд хүрэг. Камерлоо хараад хөтөө байгаа аав ихтэй минт хүрэг. Йоу, Snowgoose Hip-Hop-ыг EDS-ээр метрсээр ирсэн. Түүний амжилт гаргасах ганц зүйл нь Facebook-ын Tetris-ээр гэсэн. Өгсдөө чи аборт, ямар ч лээс нэг төрүүлсэн болсон. Чамаа гэрээ аав ичээр чи яргал захсан байрны пункрээс олсон. Та ээжтэй пункрээс гаргаж ирээд энэ нэл кант гиндээ хаяа явах гэж гисэн. Сайн дэж чам гүсгээгүй хүүхдийн мөнгө авах гэж гисэн. Йоу, босын уцаа минь практиктээр нь тавьж байгаа төслөнгө чигдэг гэсэн. Тэр нэг дотор очсон, йоу, мэлгүй яг өдөө залах гэсэн. Өрөвдөлтөө гимээр чи чинь амьдралаа эхлүүлэн гэсэн шинээр чи чинь хажуу хашааны ахта зодуучсан санаж нь уу? Тэр үү тайдсан байсан чиний тэр энерж ичэн. Тэр ах чамаад, тэр ах чамаад залгсан ч ажиллаагүй. Энэ бастаа өөдөөс нь энерж ич шас яас ажиллаагүй. Намаг хүмүүс баг байгаад харчаад энэ бацан том болоод ондоо болно гэж мэрэгэлдэг байсан. Чамаг баг байхад эрт тэр чинь ирдэг залуучууд чиний соцгийг гондон болгож хэргэлдэг байсан. Йоо. Чаг үнд зодно. Гүрүүлийн сохтуу эцэг шиг. Чиний ирээдүй чинь балиар өөрт чинь цохоогүй. Мигагийн гизэг шиг. Амар дүүхэнийг зодтук өстө, өөрийн үүртэй гэж боддог өстө. Цэнийг ичиг тасчихсан багт хүмүүстэй хэн түр шахаа шоддог.